Зөө хэцхан залуусаа. Түү би анхны бичлэгээр пүүс сонирхогч болон өсвөр насны хүмүүст хамгийн алдартай пүүс болох Air Force One пүүсийн талаар ярилцсаар бэлтгэлээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хүлгэлдэг Air Force One гэх онгоцны нэрээр нэрлэгдсэн энэхүү пүүс нь 1982 онд Nike-ийн пүүсийн загвар цөөн бүтээгч Phil Kilgore-ийг хүн санааг нь гаргаж саксунгийн пүүсэнд данхуудаа Air гэх технологиг ашигласан нь энэхүү Air Force One пүүс байлаа. Пүүс гарсан даруйда тухайн NBA-ийн тоглогчд болон өсвөр насныхын дунд маш нэр хүндийг олж авсан байгаа. Яагаад гэхээр тухайн NBA болон өсвөр насныхны сакс тоглохтой хүмүүстэй үйлсэн Converse болон Basket пүүснүүд нь бол нь маш хатуу нэмэгэн байсан учраас тухайн хүүхдүүд манд сакс тоглохтой 4-5 давхар оймс давхарлж байж сакс тоглолддог байсан гэж ярьдаг. Тэгээд чинээ гарсан Air Force One тухайн тамирчдаа илүү зөөлхөн, хөтлөхөн, аюулгүй байдлыг мэдрүүлж өгсөн болохоор их Air Force үүсэн тухайд шинэ тэсрэлт болон гарч ирж байжээ. Nike компани Air Force пүүснийхээ реклам тухайн NBA-ийн 6 тамирчдыг тоглуулсан борлуулалтанд маш их нөлөө үзүүлсэн. Moses Brown, Michael Cooper, Jamal Wilkins, Bobby Jones, Mitchell Thompson, Kelvin Nett гэх 6 тамирчдыг Rogina 6 буюу ориг 6 гэж дууддсан байна. Эдгээр тамирчид дундаас Air Force-ийн нүүр царай болж олон танилцуулж чадсан хүн Moses Malone байлаа. Moses Malone 1983 оны финалд хоёрын хүчшиг баг Лос Анжелес Лейкерсийг Dr. J-ийн хамт дөрөв тэгтж байжээ. 1983 он гэхэд Nike компани өдөр тутамдаа үүсгэж зориулттай Nike Low-ийг анхудаа гаргаж байжээ. 1984 онд Nike компани Air Force-ыг цааш үйлдвэрлэхээ зогсоосон. Гэсэн хэдий боловч Балтиморын 3 дэлгүүр болох DTLR, Cinderella Issues, Charlie Rudy Sports гэх 3M-ийг осгор дууддаг 3 дэлгүүрээс Nike компани энэхүү бүс нутагт маань Air Force бүтс маш алдартай хэрэгцээ байгаа учраас дахин худалдаанд гаргаж өгөөч гэсэн хүсэлтийг тавьсны дараа энэхүү 3 дэлгүүрээр Air Force One-ыг худалдаж эхэлсэн байна. Тийм учраас Philadelphia болон New York газруудаас 70,000 бэйг зөвхөн Air Force бүсийг авахын тулд ирдэг байсан. Энэхүү Air Force бүс маань данган сагсан мөнгөний бүс ш, годомчны хуцсал болон хипхоп соёл маш том байр суурийг эзлэх болсон. Air Force-ыг өмсдөг тухайн рэпер дуучид гэж баг байхгүй болсон гэдгийг хэлдэг баха. 2002 онд American Rapper Nelly-гийн Nelly Vili цамокт багтсан Air Force One гэхдүү цацагдсанаар гарсан даруйда Billboard-ийн шилдэг тавт бичигдэж эхэлсэн байна. Энэхүү дуу гарсны дараах 3-7 оногт Nike компани Air Force-ийн 1.5 сая шиг хос хүүдийг зарж чадсан гэсэн тооцоо өгд юм байна. Энэхүү дуу Air Force-ийн худалдаанд маш том өөрчлөлтөд очирсан. 2007 он гэхэд Air Force-ийн худалдаанд гарсны 25 жилийн ой зориулсан Air Force ретро загвар хийж худалдаанд гарсан байгаа. Одоогийн үзэж байгаа энэ бичлэг нь 2007 онд гарсан Air Force-ийн 25 жилийн ой зориулсан рекламын бичлэг байна. Тэгээд тухайн энэ рекламын бичлэгтээ тухайн бүхэл одоо тоохсон баг та нар харж байгаа. Kobe Bryant, LeBron James, Tony Parker гэх мэт. Тэгэн байдлаар Nike Air Force One 3000 гаруй төрөл байна гэж хэлж байна. Энэ дээр Nike компаниас гаргасан Nike ID-гаар хийлгэсэн хөө хүмүүс хийсэн костюм гэх мэтчлэн тоо том шиг олон Air Force One пүүснүүд байна. Түүнчлэн Nike Air Force One пүүснүүд цагийн хамгийн их зарагдсан пүүсний жигсаалт нь Jordan 1 болон Chuck Taylor Kate-ийн араас гоорт бичигдэж байна. Мөн хамгийн их нөлөө үзүүлсэн пүүсний жигсаалт нь Jordan 1-ийн араас хоёрт бичигдэж байна. Ийм болохоор энэхүү пүүс нь пүүсний ертөнцид шинжил авчирсан нөлөө бүхий хамгийн нэр хүндтэй пүүсүүдийн нэг юм аа. Ирээдүйд Nike-ийн шинэ загварын Air Force-д худалдаанд гарч энэ Jordan-гийн амжилт ивдэн гэдэг тэй байна. Хамгийн сүүлийн мэдээгээр Nike компани American Rapper Kendrick Lamar-тай хамтран 2020 онд шинэ загварын Air Force One гаргана гэсэн мэдээ байна. Энэ хүргээд бичлэгээ дуусгая. Таалагдсан бол subscribe болон like дараарай.